Юу хийж ин чи? Хөөе, дугаар чи чи. Хамгаалагч чи. Хамгаалагч чи гэдэг юм аа? Чи удаа хийж шүү. Чи хаана хамгаалагч чи гэдэг? Аа, хөөе, тасаа. Ха? Хөөе, тасаа. Чи Монгол өгчүүлээ дараад гоё юм уу чанд? Үгүй. Ха? Хөөе. Гоё юм уу чанд? Хөөе. Үгүй. Гоё юм уу? Үгүй. Чи Запорожье хэр өөрийн ард нүдэн зөөд юм чи? Юм бол Зөөлө. Таарал ямар юм бэ тий? Таарал юм бэ. Сая зөвхөн байдаг чи юу? Хин? Хан. Хан? Яг тийм байд юм уу? Чи бодлоо шаагаад байгаа шүү. Ахаа үнэ гэж байна. Чи яасан баяж чи нөө хөөе? Хөөе. Хөөе. Баяж чи нөө чи хөөе. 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 Батчино. Бас дэвш өлтөө чи. Дэвш. Агаад би өлтөө. Дэвш өлтөө. Агаад би дэвш өлтөө чи. Өш. Чи дэвш өл. Дэвш өл. Дэвш өлтөө. Би дэвш өлтөө чи. Би хараатаа чи. Чи өгсөндөө өлөд байгаа юм бөгөөд. Өш. Өөр. Өгсөндөө өлөд байгаа юм бөгөөд. Агаад би өлтөө. Хаа? Явчи я. Чисе зугатаа зөөлс нь одоо олж гүн заа юу? Олгсон уу? Олгсон. Хөөе. Хөөш. За. Муу хар дий. За.